Би хүүхдүүхтэй нуугдж тоглох маш их дуртай байсан. Яаж тоглодгийг та мэдж байгаа байх. Та 10 хүртэл, магадгүй 15 хүртэл тоолж явахад танаа найзууд эргэн тойронд гүйлдэж нуугддаг. Тухайн үед би тэднийг олох даалгаврыг гүйцэтгэдэг байлаа. Мэдээж хэрэг тэд тэнд байж л байсан. Зүгээр л надад харагдахгүй байсан хэрэг. Үлсгэлэн үүнтэй адил юм. Үлсгэлэн энд байгаач харагддгүй байж болно. Бидний бие махбод шаарлагтай хэмжээний илчилгийг авч чадахгүй бол тарих хэрэгцээ байгааг мэдрүүлэхээр бидэнд дохио өгдөг юм. Ийм төрлийн үйлсгэл нь таны тарихинд илт харагддаг. Таны гиз хоржгонож, бүр ухаалдаж болох юм. Тэгвэл үйлсгэлэн гэхэр бид зөвхөн үүний талаар л боддог. Намаа Кент Брэдли гэдэг. Би танд өөр төрлийн үйлсгэлэн танилцуулахыг хүсэж байна. Та тодорхой шим тэжээлийн дутагдалд ороход тухайлбал Д амин дэм эсвэл магний дутагдалд ороход таны тарих өмнөхтэй ижил дохиог өгөхгүй. Тиймээс ийм төрлийн үйлсгэлэн танаас нуугдж чаддаг. Та амьдралын эрч хүчээ нөхөхөд шаардлагатай хэмжээний шим тэжээлийг авч чадаж байгаа эсэхэ мэддэггүй. Өөрөөр хэлбэл энэнд нуугдмал үйлсгэлэн юм. Та тэгвэл нуугдмал үйлсгэлэн яаж болох вэ? Нуугдж тоглож байхад Оли оли гарч ирж болно гэж хашгирдаг шүү дээ. Тэгвэл энэ сонин хиллэг хаанаас гаралтай гэдэг талаар бид маш удаан ярилцаж болно. Гэхдээ ингэж хашгирх нь нуугдж байгаа бүх хүүхдүүдэд одоо гарч ирэхэд аюулгүй гэдгийг мэддэх тохио юм. Тэгвэл би оли оли гарч ирж болно гэж хашгирч байна. Бид нуугдмал үлсгэлэнгийн талаарх үннийг олонд ил гаргах хэрэгтэй. Яагаад гэвэл маш олон хүн өөрт шаарлагтай шим тэжээлээ авч чадахгүй байна. Та миний талаар эсвэл намайг хүрээлж буй нийгмийн тухай яриаггүй байх гэж хэлж магадгүй юм. Та шаротог удамжуудаар хүрээлэгдсэн ядуу жижиг тосхон муж эсвэл улсыг хэлж байгаа байх гэж хэлж болох юм. Гэтэл хүнсний зах зээл цэцэглэн хөгжиж буй хөгжингүй оронд хүртэл шим тэжээлийн хэрэглээ зөвлөж буй хэмжээнд хүрдэггүй. Америкийн нэгдсэн улсын үндэсний эрүүл мэнд хоол тэжээлийн шинжилгээ судалгаа болон дэлхийн бусад үнэлгээ судалгаанаас үзэхэд бид илүүдэл жинтэй байсан ч микро шим тэжээлийн дутагдалд орж болно. Би давтаад хэлий. Илүүдэл жинтэйч үндсэн шим тэжээлийн дутагдалтай байж болно. Энэ бол нуугдмал үйлсгэлэн юм. Үндэсний эрүүл мэнд хоол тэжээлийн шинжилгээ судалгаанаас үзэхэд дэлхийн хүн амын дийлэнх нь хоног давхыг зөвлөж буй хэмжээний А, С, Д, Е амин дэмүүд болон магний кальцийг авч чаддаггүй. Гэтэл энэ асуудал Америкийн нэгдсэн улсын хилээр хязгаарлагдаад дуусдаггүй юм. Энэ бол дэлхийн хэмжээний асуудал. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлснээр 2 тэрбум хүн микро шим тэжээлийг хангалттай хэмжээгээр авч чадахгүй байгаагийн улмаас нуугдмал үлсгэлэнтэй тул гарч байна. Нэгдсэн үндэсний байгууллагын тогтвортой хөгжлийн зорилтуудын 2 дахь зорилтод үлсгэлэн зогсоох гэж тусгасан нь уг асуудлын ноцтойг онцлон харуулж байна. Буруу хоолт нь биднийг амьд байлгахч, бидний бие махбодыг тэжээж тэтгэж чадахгүй. Микро шим тэжээлийн хэрэглээ эмнэлцэн хувьд дутагдал гэж тооцогдох хэмжээнээс өндөрч, өдөр тавхыг зөвлөж үе хэмжээнээс бага байхад микро шим тэжээлийн нуугдмал дутагдал үүсдэг байна. Эмнэлзэн хувьд тодорхой шинж тэмдгээр тодорхойлж болох микро шим тэжээлийн дутагдалтай харьцуулахад нуугдмал шим тэжээлийн дутагдлыг илрүүлэхэд хэцүү байдаг. Гэтэл микро шим тэжээлийн дутагдал урт хугацаанд эрүүл мэндэд ноцтой нөлөө үзүүлж болох юм. Энэ талаарх судалгаанууд одоогоор хийгдсээр байгаа бөгөөд хүн бүр дэлрэх үр дүнг нарийн тодорхой таамаглах аргагүй байгаа хэдий бид нэг зүйлийг тодорхой мэдж байна. Олон хүн зөвхөн хоолоороо дамжуулан хангалттай хэмжээний микро шим тэжээлийг авч чадахгүй байна. Энэ нь илчлэг ихтэй ч шим тэжээл багтай хоол идэж байгаагаас болж байгаа байх. Тухайлбал нэгэн стейш насны Америкийн нэгдсэн улсын хүн амын 75 орчим хувь нь хэрэглэхийг зөвлөж буй хэмжээний жимс хэрэглэдэггүй. 80 гаруй хувь нь хэрэглэхийг зөвлөж буй хэмжээний хүнсний ногоог хэрэглэдэггүй байна. Нуугдж тоглоход бид хайх үүргийг гүйцэтгэж буй хүмүүс. Бид эрүүл мэндэд дэмжих арга замуудыг хайдаг. Бид өөрсдийн сайн сайхан байдалд туслах бүхнийг хайдаг. Зорилгодоо хүрэхэд бидний замд тулгарх зорилтуудыг бид хайдаг. Хай, тэгвэл та олох л болно. Хэзээд ирч хүч цэнгээр дүүрэн байж эрүүл идэвхтэй амьдрахын тулд бидний үзэгдэх орчинд харагдахгүй байгаа тэр зайг бид хайж олох хэрэгтэй. Энэ зай нь бидний бие махбодод нөлөөлдөг. Жишээ нь бид ядарч болно, энэ нэргээд бидний сэтгэл зүйд нөлөөлдөг. Бүхэл хүчин чадлаараа чармааж байгаа хэдий заримдаа энэ нь хангалттай биш байна гэдгийг бид хүлээн зөвшөөрч байна. Мөн бид заримдаа биедээ авч буй шим тэжээлийг бодит хэмжээнээс нь хэтрүүлэн үнэлдэг. Гэхдээ бид шийдлийг хайж олж чадна. Жимс ногоо болон бусад тэжээллэг хүнсний бүтээгдэхүүн нэмэлтүүдээс бүрдсэн хоол хүнс идэхийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж байна. Тиймээс нэн шаарлагтай амин дэм эрдэс бодисоор баялаг хоол хүнсийг хэрэглэж байгаарай. Өөрийн шим тэжээлийн дутагдлыг олж илрүүлэн өөрт нэмэлтээр шаардлагатай шим тэжээлэр хоол хүнсээ тэнцвэрж үүлээрэй. Бид нуугдмал үлсгэлэн гэж юу болохыг тодорхойлохоос мөн бидний амьдралд нуугдмал байдлаар хэрхэн нөлөөлдгийг ойлгохоос эхэлсэн. Харин одоо бидэнд шийдэл байна.
өөрийн бие махбодд хэрэгцээтэй шимтжээлийг бүрэн авч өөрийн хүссэн эрүүл идэвхтэй амьдралаар амьдраарай.